Ард иргэдээ сэтгэлийг авч оцсон тэр улсын их хурлын гишүүд ард иргэд нь шууд санал асуулга хийгээд жил жилдээ эргүүлэн татдах тэр их хин өх хэрэгтэй ард иргэд. Тэр ард иргэдийн зар цулыг оцсон шүү дээ. Ард иргэд нь таалагдхаа байгаа хуурцсан бол ард иргэд нь дараа жилийн эргүүлээ татдаг ийм эрхтэй болгох ийм хариуцлагын тогтолцоотой хууль хэрэгтэй. Тэгвэл энэ их хурлын гишүүд ч 33 тэрбум төгрөг хөшлийн банкнаас хусчаад энэ чи зүгээр зээл шүү дээ. Ард түмэнд оногдох ёстой жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг хусчаад эн чинь зүгээр зээл шттэ гэж ингэ мэлзэж чадахгүй байхгүй юу? Ард иргэд нь сонгосон юм чинь буцаага татж чаддаг. 4 жил ингээд хуурагдаад алтчдаг биш. Жил жилд нь дүнгийн тавиад ард иргэд нь санал асуугаар буцаага авчдаг. Жилдээ хамаагүй. Шаардлага хангахгүй л тэр тойргоос 4 их хурлын гишүүн 4 дахин сонгогддог л дээ. Яагаад байж болохгүй гэж. Энэ заавал сонгуулах хэрэг төсөвтэй холбоотой шттэ. Өнөөдөр техник технологи хөгжчихсэн. Бүртгэлийн систем сайжирцсан. Хурууныхээ шуудан холбоо сошиал сүлжээ юугэр шамаагүй саналаа өгөөд дараагийн гишүүний томлоо явуулчих болно шүү дээ. Энэ хуулийг мөрдүүлэхэд найраа наймаа найз нөхөд байхгүй. Энэ утгаараа Монгол улс бол энэ 30 жилийн төгсгөл нь ирчихэд шүү дээ. 30 жил нэг энэ ч өөр үйлчлэл. Одоо 30 жилийн төгсгөл болсон. Ард иргэд энэ дээр залхацсан. Энийг нэг манай одоо ирэх барьж байгаа ман нам нэг шин цаг үеийг эхлүүлж ингээ хуурах гэдэг. Энэ бол эхлүүлэг баг. Шин цаг үеэр мандгүйгээр огцоош нь шин форматаар эхэлнэ. Тэнгээс тэгэл нэг 100 жилийн настаа мастаа гэл ингээ үргэлжлүүлээд ийм хэд юм байхгүй. Энэ шин цаг үеийн шин эхлэл шал өөр шин цаг үеэрээ органикаараа хийгдэнэ. Энэ ихэн хүссэн хүн хийдэг юм биш. Энэ бол өөр нийгмийн сэтгэл зүй уур амьсгал дээр хийгддэг ийм том өөрчлөлт. Бид нэр энэ шин цаг үеийг эхлүүлэх ёстой. Энэ шин цаг үеийг эхлүүлэхэд бол заавалчгүй их цэвэрлэгээ гэдэг ойлголт цаавал байх хэрэгтэй. За. Бид нэр их цэвэрлэгээгээ эхлэх ёстой.